Я атан чи бүр гэрийн нүдгээс ширээ мэрэг авчихсан. Зэ. Заасан. Амсаа. За. За юу нөт. За юм аа юу гэдэг юм. Тийш тэх. Ирцээ. Ямар ч юм ирчихсэн. Ирчлээ гэж хэлэхээс тээ. Нөгөөд юу гүн төрөд явж байгаа нэ. Оцсон мөр сэрж байгаа. Гүн төрөд. Ати ара сайн байна. За тэр ганцхан ярьж яаг нэ. За. За ганцхан ярьсаа. За. Өөр ангийн хүн байгаа. Тийм ээ. За зөвхөн ярьсан. За тийм ч машин дээр хөвцөө сэтгэж байна. Хөвцөө дэнгээ. Бид энэ сүүлд манай гэр бүл. Ай юу. За. Ой, тэр хараад Ань хан болгоод холтоос нь тодорхойлоод шагнаж байгаа шүү заа юу.
За тийм Монгол улсын хөгжил цэцэрлэгтэнд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу ур тэмдэг медалаар Сарна Бэкшэнийг шагнаж байна. За. Яа. Энэ хатлаж чи. Оза. За ийш баттай. Аа за. Аа за. За. Чи дараа. Зөвхөн авалтын үйл ажиллагаа хийж байна. Яруусаа ганцхан ганцхан даа. Найзсан. Энэ хүний бол яачих яа. Найз насан дээрээ давчихсан юм байхгүй. За, Эрдэнэс гэрж байна. Аюу. Гит хоороо. За, Эрдэнэс. Хоёр бол хараад байна. Нөгөө бием цагт. Манай надад яч чи одоо 50 татал. Бари тэрээ. За батан гэрсэн. Хэрэг юу вэ? Эно. За. Эцэг тоосэн. За. Маач нэг 16 бол цаана дахин 12 чи. Аа гэдэг бэ чи мага танах чи хэлсэн юм бэ? Тийм. Оо их төч нэг байсан. Тэр чи аа гэх юм хэрэг. Тийм байна тий. Аа манай хамаа ийм байна. Тийм. Яа за. Я За. Тэг галтурдаад нэг ёо. Өнөөдөр жоохон удаа байсан даа. За нашаар авч шүү. За энэ хин бэ? Хатаар хитрхаа ирч. За за за. Нарсар болоо юм. Ямар өндөр ботоо байгаад. Яг өндөр үтж мөгдөд ээ нөө. За энэ өгсөн чи яваа. Багшин чи багштай байна. А
ойлгоод байгаа. За эхлээ багш нартайгаа золгоо. За за заяа та дараа дараа мэд чинь. Яагаад багш яа багш чинь мэд чинь. Тэ. Чи намаг хийж авсан. Авсаа авсаа. Авсан байгаа. Би чинь хийсэн байгаа. Үгүй багш би тэлтэй энд зодчихад. Тийм үү. Аа за. Эй багшаа. Дөрөнт цаг гадахгүй хатагдсан юм байна. Оо, За сэтгэл ямар байна? Сэтгэлээ уулзаарай. Хамт болно хүн тэгж ирсэн бүх найзуудаа баярлалаа. Өнөө баймир их гоё гоё өгнөд бэлдсэн боловч яг энэ дээр ингээ гацчаад. Энэ найз нь өчигдөр жоохон уусны дараа ингээ ундрах байха. Сэтгэл ямар байна? Гоё юм штэ. Мэдээлэл хөтөлбөр арай мэдэргий. Хоёр машаа голдоо суулга. Thank you.
хоорондоо хааж байгаа харьцаатай хоорондоо харьцаатай баа тий. Аа за. Ингийн хэрнээ. Жичээ дэр авчих. Тийм байна. Юу чи энэ хоёр дээр явах гэдэг вэ? Манай нэг нь тоолоо явах гэж байгаа. Аа. Итгэж болж байна. Итгэж болж байна. Бохоо би бариад үгүй гэдэг. Бохоо би бариад үгүй. Хилээд байгаа шүү дээ. Ангийн нэр өнчөө. За мама та осно. Ийм үгүй мама. Оо баярлалаа. Яти. Зэти. Нэг их хараад байна. Нэг их хараад байна. Тэгээмөр. Тэгээмөр. Ингээл хийж байгаа л зэн хавсгалын музей. Үгүй ангийн сууч. За ороод ирцгээч нөө. За ингээхэн. Кофе мафи болсон. Ахаас тус нь ядч хөгжм байхгүй. Ганц үгүй. Ганц үгэн дурсамжийн гэдэг дээр юу гэж идчих гиснэг уншиж өгье. За тэгээрээ. Утга өөрөд болчихно шүү дээ. Авг ган тулаг. Нэр ганц зэрэг. Төсөн онсар. А за тэгсэн. Ам бол зураг гинэ. Хобби хөл бөмбөг тоглох. Вау. Хөгжм сонсох дургүй. Мичгүй бол ямар юу ч хийж байгаа санахгүй шээ. Юу юм бүр зовтой юм олон буусаа. Хоо юм бичиж чадахгүй. За за өөр юмгүй. Газарго. Аа амьдрал чинь сайн сайхан бүхнийг хүсэн. Өрөө. Бас өрөө. Өөрийнх нь бичиг бичиний харьяа ямархан бичиж байсан нэр одоо. Хүссэн сургуультай ороорэ. Амжилт хүсье. Тэр барьж байгаа ширүүн мөргүлээр Угаадар байгаа шүү дээ. Сайн өглөө өвчөж. Угаадар багш. Аа, өөдөө ирчихсэн. Аа, шир багш. Угаадар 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 багш. Я сумын хэрэгтэй. Чимүүрэ. Наа хаа. Наа юу гинавэ? Тэгэ гинавэ. Тэгэ гинавэ. Амар. Хүмүүс гарцгаас ирж. За нааш алхацгаагаар. Тэр чинь л тоо. Оо тэр чинь ч надаа юу дээс. Зөв ингэ. Нөгөө тийш харъггүй юм уу? За, шинэ сургууль дээр ирсэн. Энэ кампус байна. Тийм үү? За, ингээд сургууль дээр ирсэн. Нуурах. Тэгвэл ингээд нуурах.
Портор ингээд за багш хэлсэн. Манай их чинь дээр штэ. Дээр ангид хаах шиг. Энд энд орч тээ. Хойчтай одоо тэгээд. Тийм үү аа за за. Шатмаа. Би л баг багт нэг том юм шиг харагддаг байсан. Сайн байна та. Сайн байна. Баг багт их шатмаа их том юм шиг харагддаг байсан. Жижиг хэрч шүү дээ тий. Тийм бэ. Бүгд насай. Тийм бэ. За болчлоо болчихлоо. За яа байхгүй. За за. Бүгдээрээ бэлэн хөөсөө илүүтэй сургуультай юм хийж бүтээж мэдээ яа тэр дундаа
энэ сургуулийн зөвөн жилийн түүхийг хамгийн тодор бичилсэн ахмад багш нартай хүмүүс дэлгэ баярлалтаа гэдэг шийдвэрээр ахмад багш нарынхаа одоо өрөө бүрэн тогтжулсан байгаа. Тэгээ яг энэ цаг үед энэ хүү одоо ахмад багш нарынхаа өрөө хүлээл гэж үхэн яслаа гэж ан хэмжээ өгч байна. За ингээд Бүтэн Мөс Ерөнхий Боловсролын сургуулийн ахмад багш нарын холбооны төвөө ойц татчихна. Сургалт дарамцын зөвлөгөө өгөөд ингэ явдаг. Хуучин бол багш наа маань өрөөгөө байсан учраас одоо тухайн одоо сургалтаа бол анги тань хэм гуйж энтер хийдэг байсан байгаа. Хэдийгээр сургууль маань шин одоо сургалтаа болсон ч гэсэн ахмад багш нарт маань жишээ сургуульд одоо өрөө гаргаж хараахан боломжгүй байсан учраас одоо хуучин сургуулийнхаа энэ хоёр өрөөг багш нарт маань өгсөн. За тэгээ та бүхэн маань одоо групп дээрээ харсан ба ямар одоо хов хасан өрөө байлаа. Тэгээ та бүхний маань чинь сэтгэлээр ага хоёр өрөө манд сайхан болсон байгаа. Тэгээ бүгдээрээ сайхан ороод танилцаарай. Багш ажилч төдийгүй үе үеийн дараа дараагийн шилтгүүлт гарч ирэх манай багш сургууль хүмүүс юм бичээд өшөө цааш нь одоо ариг гамтай маш сайхан одоо хэрэгднэ гэхдээ одоо ихтэй байна. Тэгээ та бүхний энэ сайхан тогтцуулж өгсөн өрөөндөө орохыг хүсэж байна. За өрөө маань жижигхэн учраас ингээд аян ангаар ороод байна. За сэтрийн үеичс харьяа да. Хоёрын хаа ингэ. Сэтэр ийм л зөрөө ингэ ч одоо хард тийм дэр хаа. Энэ сүүлийн үеийн ангийн багш нарын бичгэн жоохон онцгүй байгаа юм байна. Тэгээ хүүхдүүдэн дараа жоохон онцгүй байна. Яг энэ дээр хэлсэн. Гэвч үүнийг хэлсэн. Хамгийн гоё юм. Тэгээ ингэ бодоо. За бид нар ингээд аавс хөтлөө. Бид нар ингээд одоо 93 гээд бодоход 20 жилийн өмнө 30 жилийн өмнө. 30 жилийн өмнө Монгол ичгэр өдрөө анх ингээд аавс хөтлөж Монгол ичгийг тайлгажсэн байна. Тэгээд одоо багш нь танд Монгол ичгийг хэр зэрэг мартаагүй байна уу? Хэр зэрэг шалгах. Хичээл заасна одоо шалгах гэж байна. Уг нь багшаас хичээл их баяр хичээл байсан юм. Одоо энийг үнд бичгээс. За аавс цагаас шалгалт. Дүгүүр баас явж байна. За гар өргөж байгаа уншиж хөөхдөө те. За хэм ашиг. За яа. За явж. Би их баяртай байна. За зөв хөгтөл яа. Зөв. Аа их сайн байна. За дараачийн хөгжлийг багш нь өчээ. За. Сайн ихэнш. Би найз нартай хайртай. За би найз нартай хайртай гэсэн байна.
алга ташихгүй. За дараа чи өгөл рүү баши. Таш багш нэр хэлээ. Чин ч одоо баг болсон шүү дээ. Тийм. Уусаа энэ нь гоё байна. Бид нар уусаа дэлгэцээ хийшэл орж исэн биз дээ. За ингээд 30 жилийн өмнө байсан хөвгдөл яг нэр хэвээрээ байна. Одоо ингээд харахад хараагүй олон жил болсон ч гэсэн төрөх юм байж идэв юм байна. Үнэхээр сайхан байна. Тэгээд гэртээ уулзах гээд байгаа юм хэмээ миний өгүүл үгүй гэдэг болохоор их хараад мэдчихэл байлаа. Хараад сонсч байлаа. Тэгээд гантайгаас нямцгтээ нэг орой таардыг тийм. Үтгэн дээр таарсан чинь өө орлог явуулсан гэж аа заагаад ингээд орой яг арьсан чи гантайгаас нь орлог ирсэн байсан. Тэгээд гантайгаас таал мөр өгсөн. Тэгээд тэрнээс хойш бол маш их тогтлолтой цаг ин ямар бол яасан бол гал ингээд энэ юм ирэх болчих гэдэг юм ингээд байлаа. Тэгээд хүүхдүүдтэйгээ ингээд уулзч байгаа тэ айлтаа байна, сайхан байна. Сэтгэл өгөх хөдлөж чинь ингээд их олоола сайхан цугласан байна. Юу ч ирэх боломжтой хүмүүс байсан ба. Тэгээд ер нь бол 20 төгсөөд 20 жилийн хин мэдэг бол сүүл үеийн төгсөлтүүдийн нэг нийтлэг тийшээ. Яг миний өөрөө одоо сурч исэн анги манай багш мөр анхны 20 жилийн хийсэн анги байдаг. Найд минь бол тийм ээ анги хийсэн. Ингээ инээс хойш энэ 20 жил 30 жил гэдэг болцолоор маш их болж байгаа. Ер нь хүний амьдрал ингээ бодохоор 30 мянга 40 төхөөд ирэнгүй нэгжүүдээ сандлаг эргээд нь уулзахыг хүсдэг амьдрал ахгүй бас нэг хүүхэд жоохот өсөөд арай зав зай өөр болдог. Энэ жишээ бол бидний амьдралыг тойрохгүй дайраал явж байна. Тэр үүнээс хойш ингээ дандаа холбоотой байж орондоо уулзаж учирч нэгэндээ тушилж дэмжиж нэгэндээ сайхан сайхан мэдээгээр дуулгаж баяр жаргалаа хуваалцаж яваарай гэж та нартай захи. Ингээд та нартай бүгдээрээ хайртай шүү. Бүгдээрээ сайнхан юм амьдрч чи сайхан өнгөлөг цоглог яваад багш нь маш их баяртай байна. Сайн байна уу? Нийгмийн хичээл юу? Нийгмийн ухааны хичээл. Биш нори. Тэгээ нийгмийн ухааны хичээлээ харилцсан ярилцч хичээл болох уу гэж бодож байна. Ягаад гэвэл одоо нөгөө хутгуу ойлгосон бас тийм учраас шинэ яасан гэхээр та бүхнийхээ амьдрал ахуйд хэрэгтэй байх болов уу гэдэг үгдээс нь хоёр чиглэлийн хэрэгцээлийг маягтай гаргах хичээлээ явуулж байгаа гэж бодсон юм. Бүгдээрээ амьдрал нэг компост хин нэгэнд гомдсон магадгүй тийм гэж болно. Тэрийг хүмүүс хөлөө чаддаг байх. Ариун сэтгэлтэй байх гэдэг нь ихэс төрсөн биеэрээ байх гэхээс илүүтэй амьдралын явцад одоо болж байгаа зүйлийг илүү сайхан хэрэгэлдээр магадгүй буруу зүйлээ сайн сонсох. Ихэлсэн. Дотогшоо. Өөртөө яриа. Хинтээ өөрөө өөртөө ярина. Ойлгомж чинь өөрөө өөртөө ярина шүү. Яриад үзтээ. Ясан дээр ярина гэж. Энд дотор ярина. Гүй энэ наач ийм байж шүү. Өөрөө ярих юм шүү. Гүй энэ зэрэг наач болохгүй ингэсэн байж шүү. Ингээд тийм ээ. Тэгэл зэрэг энэ
сонсор дотоо дотгошоогоо ярь дотоо хүнтэйгээ ярих гэх. Хүнтэйгээ ярих гэдэг нь шүү зарим нь бүр их тодорхой болгож ирээ. Тэгээд энэ дотоо ухамсар гэдэг юм дотоо хүнтэйгээ ярих гэдэг юмыг ч юм юу гэж тодорхойлж бай. Юу вэ? Энэ шинэ. Нөгөө талыг самбарт дээр. Энийг хаа нээгүй аль байлуулаад та таарас нэг нь. Яг юу вэ? Тэгэхээр энэ юм шиг бас энэ хүсэл гэдэг юм их санаг. Бид нар хүсэхгүй байх гэж ерөөсөө бай. Хүсэл зөвхөн хязгаартай бай. Хязгаартай. Аа бүсэл нэгсээд эрүүл яаж байна? Бүсэл энэ цаг байхгүй бүсэл нэгсээд эрүүл шунал бол. Юуны эх мэдлийн шунал, сайн сайхны үсэрөө амьдрал ахгүй нь үргэлжийн сайхан дөвшин, сайхан байгальт бай, эрүүл инк байгальт бай, ажил үйлс нь ариун бүтээлээр өөрөө байгальт бай, итгэл зүтгэл нь ирмүүн сайхан, эрэг ирээдүй чинь гэрэлтэй сайхан байгальт бай. За 22 жилийн дурсам хичээлийн маань нас сонголтой одоо орсон хоёр багштай маш их баярлалаа. Тэгээд хоёр багшийнхаа өмнө бас би ангийн хүмүүсийн алдаршуулах нэг чухал ажиллагаа явуухаага. Тэгэхээр манай ангийн хүмүүсд бас салбар салбартаа маш хэрэгүүлсэн, маш амжилттай ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр эндээсээ бас утсан тохиолдуулаад салбарын чуух хичээл хэрэгш. Ажид үр дүн тань үнэлж Монгол Улсын боловсрол шинжилгээ ухааны яамны жуу бичгээр шагнуул. Монгол Улсын боловсрол шинжилгээ ухааны сай их амгалан. Not again.
үлдсэн байгаа юм. За тэгээд юу яаш юм? Сэтгэл шингэсэн хадаг. Хадглаарай. Тэгээд сайхан энергитэй байгаарай. Сайхан эхлийг ариустай яваарай. Улам их амжилт байгаарай. Улам олон өнөг өгөх болоорай. Араа. Зам ихтэй амар байна уу иш. Харахгүй л юм шиг шүү дээ. Тэнд юм. Тэгээд цаддаг байхгүй. Манай хаалж ирсэн байх 3 4 юм явуулчихсан. Тийм үү. Бидний ганц их цаддаг. Хаад хаад бах. Аа. Дуу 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 бат. Орис тест. Сэж зүтгэсэн машин. За одоо ингэж хаазсаад ингэж явчих. Хит хаалж бас. Тэгээ нэг нэг зүтгэсэн машин хаазаач болохгүй. Тэг хин бол дуус. За ямар ч эрцгээс нь адал явдлаа яваа тий. Шавар цуусан одоо нөгөө манай машин минь ийм болсон шүү дээ бүр хардаа. Хөөс баран нөгөө кинод гардаг шиг юм болоод. Тий шүү дээ. За яса амжилт яваад ирсэн гоё юм уу? Гоё яваад ирсэн. Адал явдлаа шавар явуулсан шүү дээ. Хочин за ячин тэр. Сэтэр ясан гинэ. Сэтэр ярин гэж байгаа. Бид гурын гэж байгаа. За я ганц юм. Би бид тий.
хий яасан даав гэж хий даав гэж хий ингээд хэлсэн өөрөө бүр талж байгаа надаа гараа чинь чинь танаа даа өөр ангийн бүрэн дээр зург нь ингээд хоёр охин хоёр биш нэг талдаа хоёр Ай манайх ихчихсэн. Оо таны хүс юм. Гоё газар өнөө их юм. Тэ гоё газар шүү дээ. Оо гоё газар. Гоё газар. Сайн нэг юм гац. Эхний хоолой ихтэй сайхан хоол байна тий. Маш өндөр бай. Өмнө жилийн. Өмнө жилийн сайхан хоол байна тий. Тийм байна. За одоо ингээд ичээ нөгөө шиг аа бид хүмүүс ичж байгаа. Тинээс байгаад байна. Эгий их бай таарч байгаа шиг байна. Хоол. Тий тий байна. Эний нэг үг багшээ байх хэрэгтэй аахгүй. Кань ясан? Ха? Жадаш маань. Чаг хурц цагаад юм аахгүй тийм. Тэгээ хараа. Баярлалаа. Чамаар
хотын шүү найзаа чи нэрээ хэлээ гэж байгаа юм шиг. Энэ үг хамгийн гоё болохгүй юу? Баярлалаа багш шүү. Тестээр гадаа тавьсан. Доор нь ямар
Тут
байхгүй гэж байна. Тэгээд харъя. Тэгээд за бүгдээрээ болоод болоо. За ингэдэг яг юу гэж байгаа юм бэ? Ингээд найз нөхдөө бүртгээд ирээд цуглаад энэ сургуулаа сурсан эрдэм мэдлэгээ багш нараа мартаагүй ингээд цуглаж байгаа үнээр их баярлаа гэж хэлмээр байна. За ингээд та бүхэндээ бүгдээрээ амьдрал нь аз жаргал, ажилт нь амжилт бүтээл, эв нийлэл, гэр бүлт нь үргэлжийн инээд баясал Ац чамдыг хүсэн ерөө ёо. Манай багшийн зүгээс та бүхэндээ мэдээлэл өгч байгаа шээ. Бүгдээрээ баяр хүргэхээр баяр дууш ёо. Зайгаа зайд зөрөлд нэг зайя. Бүгдээ мөчдөө. Утган даажин тогтоо. Надад нэг хутга байгаа. Тэгээд жижиг гэдэг. Жижиг хутга. Нэг ямаг бүтээрээ цагаар. Бас төвөөх. Чиний зөвөө зүгээр шүдний өвчин болчихсон. Тэгээ тийм. Тийм үү. Тэгээ хонгол ажиллагаа ингэ. Аа явцсан их. Зайса адд явстай өнгөрч юм дах. Оо шавар цугаа адл явталтаа л дуусч байна манай баяр. Оо ч юм байх уу. Шавартай.